Тэгэл өмөлөө ярьчихъя. Тэгээ танилцсан шүү заа юу. Хаалгах шүү. За юу юм биш. Оо юмгүй тань. Хөлн гайгүй. Зүүн шүү. За юу. Хөш. Нэрэ манч чи өнөөдөр ихтлгүүрийн гадаарс. Тийм үү? Дуудаад ах чи сонсохгүй. Манай өнөр хөвтөж хөвтсөн. Лаг зураг авч илсэн шүү дээ. Наадах чи тэгнэ. Манч сүүлийн авсан зургнуудаа эвлүүлээд байгаа юм аа. Аа за. Тэгээс ай май хийгэн хөтлөө өөр гэлибергийн болгоцсон. За. Гэтэ арай дуусах байгаа. Үдчих болох юм уу? Хөш нэрэ болох юм. Тхүү. Үзье л та. Үзэл та. Миний годач. Өчсөн өргөнчлөө. За энэ. Raindrops fall from everywhere. I reach out. Аа яа яа яа. Нөгөө охиныхоо зургийг манай мянга авчичээ. Өө эвлүүлээгүй зураг цаана зөндөө байгаа. Гэтэ би яах вэ? Инх төргээд нэг ах байд шүү дээ, тэ? Замын цагта. Юу лээ? Нөгөө зургатаар гараад иддэг үү? А тий. Тийм ээ. Өө тэр ах ч мундаг зурагч юм билүү. Энэ хараач. Энэ зураг нь яг л яруу найраг шиг байгаа. Яа, ямар нэгэн хөгжим дугуйраач байгаа юм шиг. Эсвэл ямар нэгэн киноны хэсэг ч юм шиг. Ингэж л зураг авдаг хүн байж тээ. Йоо энэ нэр амар зураг шүү. Тэ жиггүй уянгийн фото гэвэл одоо энэ зураг хэлэх бах те. Сони юм а те. Цагдаа хүний нөдөөс ингэж хардаг охин нь шүү дээ. Цаана лаг лаг зурнууд зөндөө байлээ. Одоо энийг хараач. Пүү. Энэ одоо юу вэ? Чи баг хүн сүрэг шүү дээ. Слайм зураг шүү. Яа. Гэтэ бас жоохон эвгүй юм а те. Бүр нэг нурууны ус басмаар. Энэ нэг ямар нэгэн жигсаал болж исэн юм шиг байна да. Соёлын төв дээрээс л авсан юм шиг байгаа юм да. Уран сайхны зураг авна гэдэг чинь биш үү те. Яг л гоо сайхны хулгайч шиг байх хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Хэвээ мөн үү юм нэр. Хөш гэхдээ манай галтын зургууд уг нь энэ зургуудаас нэг дутхгүй байгааз Тийм л шүү дээ. чамд юу чадахгүй юм байдаг юм уу? А? Юм биш чинь. Зураг авчин. Тэгээс дур муран гар дурлаад байгаа шүү дээ. Наад чинь бас ой. Хэлээ гаргаад ярьж чаддгүй гэж байгаа заяа. Сүүлийн үед улс төр сонирхоод анализ хийгээд байдаг болсон байгаа юм чинь бүр. За чи болоо. Чи одоо юу улс төрөө? Цаан чинь фото зураг гэж зөндөө гой сэдв баг чинь. Тийм шүү дээ. Очиж нэг уйтгартай улс төр улс төр үзэлтэй. Аюу бол нөгөө чинь нэг мэдсэн чинь социалист залуучтай холбоонд орцсон. Чигсаал цоглоо хийсэн тог мөг барьсан явж байгаа юм дээ. Пошиг мошиг нүүсэн нөө. Улс төрийг чи сонирхгүй ч улс төр чамайг сонирхон л гэдэг юм да. Ингээ бүр нэг амар том том ярьдаг болцсон байлээ те. Харин тийм ээ. Тэр чинь манай үтэг сонирхгүй шүү дээ. Ямар нэг сонирхдаг гэж мөнгөтэй хүмүүс сонирхдаг байхгүй юу? Жишээ нь одоо энэ дээр болж байгаа зодон бид нар томато юу? Хамаагүй хүрдээлгүй гэж явсаар хагаад дээд хэд ч юм өөр хүн толгоогоо орлогоо болцсон байгаа сте. Би ер нь сэтгүүлч болох гэж байгаа болохоор энэ болгоныг мэдчих хэвээр гэж бодож байгаа. Цаашдаа бүр засаж залруулъя ч гэж бодож байгаа. Тийм ч тийм л хэл та. Гэхдээ зэ бид нар жоохон мэдлэгтэй болох хэрэгтэй байгаа байхгүй юу? Та нар юу гэсэн гэж бодож чинь нэг Америк нөхөр зэ. Аз гэдэг чинь ямар улс үлээдэг гэж тэнэгчж байгаа юм да. Йоо. Тийм үү? Тэр ч гайгүй зөө юу. Японд залуучууд газар зүй гэж юу ч мэддэг юм л шүү дээ. Тэгээ аргачгүй л үдээ өрх юм. Улсад нь бүх юм байгаа. Усаасаа гарч үзээгүй хүмүүсүүд юугаа мэдэх вэ? Би л Монголдоо л амьдр. Одоо англи хэлтэй явах чинь нэтр орол бүх мэдээллийг авчих шин. Мэн тийш хөлөө угалцсан бах та. Англиэр айгу сайжруулад авсан. Хөлөө угалах чи ер нь ашигтай юм шиг байна. Тэгвэл мань хөлөө угалчт юм билүү? Тэгээ чиний дуранг аваад ивчих юм бол бараг л хайраа олчих юм биш үү аа? Хөш хоёроо нэрээ санснаас дуу ганц үцхүү. Тэхүү? Тэгэл та. Гитараа аваад ирч. За. Маш чивч. За. Хүмүүгээ жээжилсэн байгаа сте. Байна уу? Хүрлээ хаана явна гинэ? Аа за 7 штэ. За за тэг тэг. Тэгээрээ. Өөрөө л мэдээч штэ. Улаан вайн авах юм уу? Цагааныг авах юм уу? За өөрөө мэдээ. Ямар чат юм бэ? Ямар чат. За за улааныг авчих. За ирээ залгаарай за. За. Йоо. Чи чи юунда тогтлоод байгаа юм бэ? Ямар жоохон хүүхэд биш. Өөрөөр л байгаа ч тий. Зүгээр л хүн штэ. Йоо. Нэг мэдгүй нэг нэг сонин болоод байна. Юу маа. Ягаад ч юм бүү бид нэг л хамаагүй салгалаад нэг л эвгүй байна. Би ямар харагдаж байна? Зүгээр ээ миний найз чинь ийм л байх хэрэгтэй штэ. Чи энэ гэр орноо харал та. Ийм сайхан амьдралтай хүн байхгүй юм ийм найз чинь. Хүш. Надаас аль өнөртөөс өнөртөж байна уу? Хэр өнөртөж байна? Секси. За юу секси вэ? Ни хоо чи бас хажуугаар хүн хичээгээд байх юм аа. Хүш. Цаадах чи өчтөр нэрээ надаас чамааг асуугаад ямар бэлгийн дуртай энтер бэнтер гээ сүйд болж байна. Бас тийм үү юу хөөрхий. Чи хажууд мэтээ тоглоод байл та. Чи арай гаднаас них гоё цагаан морьтой ханхүү ирэх гэж гэж бодоод байгаа юм биш үсттэй. Хм? За ярьшгэ зүгээр л өөрөөхөөр л байл та. Гамбуш шиг. За юу амар юм бэ гамбуш шиг чиг шиг. Гэтэ хүш гамбуш шиг гэснээс сая тэрний чинь тухай нэвтрүүлэг гарсан байхгүй юу? За. Тэгсэн чинь өстө үнэхэр өрдмөр амт юм бэлээ. Уул нь мисцаслын хэлгээд саяхан эмэгтэй хүн болсон юм бэ? Тийм үү? Юун гоё юм? За юун гоё юм бах та яг үгүй хөөрхөн амт. Гэтэ хэцүү юм аа. Хэрвээ хүмүүс тэрний оронд байсан бол өөрсдөө бас яаж хандах бол доо тий? Гэхдээ тэрий чинь мэдгүй хүн амтан байхгүй. Ерөнхийлөгчээс ахуулаад бүгд мэднэ шүү дээ. Тэгсэн хэрнээ хүн бүхэн л үзэн ядах юм. Өрөвдмөр юм аа бас. Үгүй тэр чинь социализмын үеийн л ойлголт шүү дээ. Хүн болгон адилхан байх ёстой гээл. Хүш. Хүч. Яна тийм үү? Хүш. Ярьс усараа талаа. Найз нь ямар юм? Гоё гоё. Зүгээр үү? Яа. Яна. Зүгээр зүгээр зүгээр. За болно шүү. За за. За за. Эй. Жох доор. Excuse me. Энэ залуу чи харин сайхан дуулж байна. Үгүй тэгээд энэ монголоор дуулж болдгоо юм нөхөө. Гадаад дуу хэн сайн дуулах вэ гэдэг тэлцээвч юу гэж монголоор дуулж. Тэгээд танаа тэр нөгөө нэрдээ хамтлаг болж байгаа яаж гсэн юм? Одоо дандаа нийтийн дуу дуулдаг болчихсон юм уу? Эсвэл гадаад дуу дуулаад байгаа юм уу? Бүгд тэр байгаа шүү дээ. Ганцхан A sound гээд хамтлаг л гадаадаар дуулдаг болохоос ш. Хаяа. Ямар A sound? A sound гэсэн чи одоо ямар юм бэ? Яг тэ гадаад нэртэй, англи нэртэй монгол хамтлаг байхгүй да. Үгүй тэгээд энэ чи одоо өнөөдөр энэ монгол нэр гэж одоо байна уу? Үгүй эртэд нэг нэвтрүүлэг харлаа л да. Тэгсэн чинь одоо бомбгор мем гэнэ үү? Бомбгор мем гэнэ үү? Одоо тийм нэвтрүүлэг гараад байхыг тэр чи одоо ямар ухааны үг вэ? Аа юм үзүүлдэг. Тэр чинь Bomberman гэдэг нэг нэгэ чаддаг нэвтрүүлэг байхгүй юу? Аа. Та яагаад тэр A sound-ыг дээр шал дэмий гэдэг дууг энэ их аятайхан доо гэд дагаад аялаад исэн мэт дээ. Тэр чинь тэгж нэрлэдэг үлээ. Тийм ээ, юм үзэж байгаа чаа. Гэхдээ та шал дэмий байхдаа яах вэ тэр чинь ястаа шал дэмий юм тийм ээ. Хөөш. Тэр хамтлагийн чинь дууг нэг гуйлчихсан, бичсэн сонин байсан ч аль тэр сониг аваад л да. Аль миний аваад өгөө. Аваад өгөлдөө тэр дуу. Энэ дараа би та хэд уншиж үзүүлье. За за их хөгжилтэй юм болоо та нар сонсоорой энэ ингэж байгаа. Шар дээлтэй дарагтай нэг нам байсан. Шал дэмий 4 жил хүлээсэн гэж бичсэн байгаа. Тэгээд анх эхлээд тэр намаа гуйсан 10 сар хамт тэгээд байсан. Нэг л өдөр тэр дээшээ явсан. Тэр намайг нэг жил хүлээ гэсэн. Тэр дарга хөөрхөн замтай дарга байсан. Тэр тэгээд худалч дарга болсон гэсэн байгаа юм. За тэгээд тэр надад хайртай гэдэг байсан. Тэр тэгээд тэнгэрт нисээд намайг мартсан. Нэг жилийн дараа захиа ирсэн нэг хүнээс болоод шоронд суудгаа хүлээсэн гэж байгаа. Энэ тэгээд бичсэн байгаа юм да. Тийм ээ, тий, наадах чинь аль дээр нэтэр би үдцсэн штэ. Юм үдчих яах чинь аав. Сайхан бичсэн байгаа шүү. За байж гараа. Байж гараа. За энэ парламент гарч байна. Ээ, парламент. Парламент гэж одоо юу ч байх вэ? Ганц юм үзүүлдэг шүү дээ. Гэхдээ одоо энэ чинь нэг намын л төр шүү дээ энэ чинь. Гэхдээ одоо төр төрийнхөө дээр нам баг гарчих юм бол одоо юу гэсэн үг болох вэ? Аа? Гэхдээ одоо энэ дээр дахиад нэг нам гарна. Дахиад нэг дороод өгчээд л урагшаач явахгүй байгаа л байна. 4 жил гээл дахиад нам нь гараад дахиад нам нь гараад ирэхээр дороод өгчхөөс өөр юу ч мэдэхгүй ч. За та нар мэдэх биш. Яг юм да яаж ойлгоно доо тэр. Үгүй. Үгүй та хоёр үзээч энэ нараа. Энэ ингээд нэг нэгийг хэлээд ундаг шүү. За наашаа орхио. За. За. За энэ чинь биер нэг хэд ямар тэмдэглэлт вэ дээр ингээд өөрчлөх гар ороод ирэв. За өнөө балжин нэм, лаш нэм, хүрлээ нэм, дэнсээ нэм давтсан бэлэг цай өдөр ирлээ шүү дээ. Оо тийм үү. Би ойлгохдоо танай найзын төрсөн өдөр гэж буруу ойлголт авсан шүү дээ. Үгүй ариунаа гэдэг. За ихтэй яг одоо ийм сайхан эмэгтэйд авчирсан билүү гэхгүй бол алдас болох байл. Тэглгүй яадгийн. Оо за баярлалаа. Ямар гоё юм бэ. Манай. Баярлалаа. За миний хоёр хүү өрөөнд ороо. А энийг бас дурдчих. Өө за. Миний бэлэг хаана байна? Болил доо дөрвөн хүн байх чи одоо нэгэнд нь хоос ирээд тахтай. За миний найз нь аваа. Пөө. Энэ ямар гоё юм бэ? Энэ тавьж болох уу? Даргаа. Тэгэж ч тий, тэгэл бэ. Юу юм одоо? Аа тий. Өөрөө чинь ариуна Викуст сайтын битэгд байхаар би танд ийм бэлэг авсан юм аа. Гэхдээ бүгжийг аваагүй асуулаад эмэг зүйлт хоёрыг авсан. Бүгжийг чинь бас хүн төгч чинь учир утгатай байдаг шүү дээ, тийм ээ. Шүү дээ. За өстэй их баярлалаа. Зүгээр зүгээр. Гинт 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 ийм авч бас эвгүй юм биш үү? Сайхан төрөх заяаны хагасаа гэж үнэ юм да. Азтай л юм. За, аль наадхнаас эд. Баярлалаа. Бүш. Нэрээ нөгөө төрөвч олсон уу? Олоогүй. Олоогүй ч гэжтэй. Тэр яах вэ? Гарах ганц л байсан байх үстэй. Юу гэсэн үг юм бэ? Цагдаа магдаа тэлсэн юм уу? Би тэрэн дотор чи 20 мянган долларын чек байгаа гэж чи яриадсан мэт дээ. Цагдаа тэлээгүй. Олсон хүний гол зуулаг. Хөө цаа Тэр за. яах вэ? Баян хүнд 20 мянган доллар 20 төгрөг шид байд юм байна л да. Би тийм баян биш шүү дээ. Ерөөсөө цалингаар л амьдэрдэг хүн шүү дээ. Гэхдээ ер нь ганц бие хүнд чинь их мөнгө ер нь хэрэггүй үсттэй. Би чинь тэгээ нэг хаяа гадаад дотоод явцдаг. Тэгээ томилтынхоо зардлын хэмнийн бэлэн гомн идчихин. Ганц бие хүнд чинь ер нь их мөнгө хэрэггүй шүү дээ. Тийм байдаг бах тий. Тийм. За тэгээд албаны унаа ун чинь арх тамхи хэрэглэхгүй. Тэгэхээр чинь ер нь мөнгө ер нь баг хэрэглэхдэггүй шүү. Арх уухгүй болж угаасаа нэг их мөнгө өргөдөхгүй л дээ. Тийм шүү. Гэтэ хаяа вино уудаг үсттэй. Вино уучна. Иш. Иш. Иш мал. Бич. Моли. Өдөр яга гэршээсэн. Хм? Яа гэршээсэн? Аа яа тий. Ээж аваар өөр өөрсдөө төгчий явцсан юм чинь тий. Чи нөгөө нэг баанар үсэр шийдэг мартсан юм уу? Моли. Оо, галзуурч. Хүн шиг миний молид хайл байгаа тий. Ээж л та. Молид хайл байгаа тий. Чамаа гэрт худалдаж авсаас хойш ээж хоёр хэрэлдэхэ болоод манай талуун дулаагаар амсгалтайсан гэсэн үнэн тий. Тийм үү? Эзний хайрладаг тий. За за за. Усны гудам өсөрсөн хоёр зүрх. Усны гудамд атгаа би, усны гудамд гожир би, усны гудамд баян би, усны гудамд гуйлагч би, усны гудам жаргал би, усны гудам зовлон би, усны гудмын усрамлуудын нэг цэцээ би. Усын цэрхэн сүхтий парк, фантамас их таны гүр. Өсөн төссөн усны гудам зүгсармалууд миний үр. Байрны урдах мотон сандал дээр ими өвөө налан байрны балсан. Тоглоомын талбай дээр гүр чарлан. Миний хамууд алалцсан.